Вакцин хийлэхээс өмнө 3 хоногт халуураагүй байх, биеэр нь янз бүрийн туралт гараагүй байх. Мөн хурц халдварт өвчтэй бол вакциныг хийлэхгүй байх ёстой. За мөн вакцины найрлаганд орсон бэлтгэмлүүдэд харшлалтай хүүхдүүдэд вакцин тарихгүй. За мөн жирэмсэн хүнд хийлгэж болохгүй юм байна. 9 сар болон 2 настай та дархлаажуулалтанд хамрагдаагүй хүүхдүүд мөн 2 насныхаа дархлаажуулалтанд хамрагдсан ч гэсэн 4-с 6 насндаа нэмэлт дархлаажуулалтанд дахин хамрагдах ёстой байдаг. 18-аас 30 насны залуучуудын дархлаа тогтох хугацаа дуусан байдаг учраас заавал хийлгэх шаардлагатай байдаг байна.